Даатгалын ерхий газар өртөө байгаа юу? За эргэлтийн даатгалын сан бол одоогоор эмнэлгүүдэд бол өр авлага байхгүй. За энэ өр авлагын асуудал бол өмнөх 2 жил гарангийн өр хуримтлагдаад нийтдээ 316 тэрбум болсон байсан. За энэ жилийн төсөв бол 25 оны төсөв бас 15% орчмоор нэмэгдэж батлагдсан. Энэ юу гэсэн үг гэхээр эргэлтийн даатгалын сан 21 оноос хойш жил болгоныг 15-аас 20% бол нэмэгдэж ингэж батлагддаг байсан. За энэ жил нэмж төсөв батлагдаад эрүүлэндийн даатгалын сангийн орлого нь 2.5 их найдаар батлагдсан. За зарлага нь 2 их найд 293 тэрбумаар батлагдсан байна. Өмнөх оноос одоо 300 гаруй тэрбумаар илүү батлагдсан гэсэн үг. За энэ биднес жил болгон эхний улиралдаа багтаад оны эхэнд эрүүлэндийн даатгалын үндэсний зөвлөөр тухайн жилийнхаа төсвийн наривчлсан өрийг батлуулдаг. За энэ жил бас 1 сарын ихээр энэ төсвөө батлуулсан. Энэ батлуулахдаа өмнөх онуудад үүссэн өр авлагыг эхний удирдалтаа төлж барагдуул гэдэг ийм шийдвэр гаргасан. За энэний хүрээнд эхний удирдалтаа багтааж нийтдээ 316 тэрбумын өр авлагыг эрүүл мэндийн байгууллагуудад төлж барагдуулсан гэсэн. За энэ өр авлагууд нь бол хүмүүс ойлгохтой бас гадны хувийн компанид өртөө юм шиг ойлгоод байна. Энэ бол тийм биш. Зөвхөн эрүүл мэндийн байгууллагууд эрүүл мэндийн даатгалын газартай гэрээтэй байгууллагуудаа үүссэн өр авлага гэж ойлгож болно. За энэ өр авлагуудыг бол ингээд эхний улиралдаа багтааж барагдуулсан байгаа. За яагаад барагдуулах болсон шалтгаан гэхээр яагаад гэвэл эмнэлгүүд маань нөгөө ханган нийлүүлэх байгууллагууд өртөө. За ханган нийлүүлэх байгууллагууд маань банкнаас зээл авсан тэр зээлийн бас дарамтанд орсон мөн дээрээс нь нөгөө гадны дистрибьютор компанитайгаа хийсэн гэрээний бас алдагдал үүссэн. Ийм байдлууд үүссэн байсан учраас энэ өөрөө цаашлаад нөгөө эмнэлэг дээр эмнэлгийн хэрэгсэл дутагдалд орох, үүний цаана нөгөө эмнэлгийн тусламж үйлчилгээ доголдох гэдэг ийм асуудлууд үүсэх эрсдэлтэй байсан. Эхнээсээ үүсч эхэлж байсан. За тийм учраас энэ өр авлагуудыг бол эхний удирдалд багтааж барагдуулсан. За тэгэхээр үлдсэн төсөв буюу 1.1 их найд 900 гаруй тэрбум төгрөгөнд биднес энэ маань өөрөө 1.9 өмнөх оны төсөвтэй адилхан төсөв гэсэн. За энэ төсвийн хүрээнд эрүүл мэндийн байгууллагуудтай гэрээ хийж санхүүжилтөд олгохоор гэрээлтийн шатууд хийгдэж явж байгаа гэсэн. Зарим эмчнэр цахим орчинд бас сэтгэлээ хаалцсан байлээ. Тэгэхээр эрүүл мэндийн даатгалаас гүйцэтгэлийн санхүүжилттэй холбоотойгоор таанах бас зарим эмчилгээг хасах гэдэг ийм асуудлууд маш их яригдж байна. Энэ дээрээсээ болоод даатгалаас гүйцэд мөнгө авч чадахгүй байна гэдэг асуудлуудыг бас хөндөж гаргаад байгаа шүү дээ. Энэ тал дээр. За энэ дээр бол яг иргэд бас буруу ойлголттой байх шиг байна. Зарим эрүүл мэндийн даатгалын сан дампуурдсан байна, мөнгөгүй болцсон байна. Мөнгөгүй болсон юм бол огт байхгүй. За өмнөх жилүүдээс нэг онцлог нь энэ жилийн хувьд бол бид бүхэн нөгөө төсвийн наривчлсан хуваар батлуулахдаа сард тэдэн төгрөгийн хуваар ингээ батлуулсан гэсэн. Энэ маань өөрөө сангийн яамнаас тавьсан шаардлагын дагуу бид бүхэн бас сангийн тэнцвэрийг барьж ажиллах ёстой. За энэ хүрээнд сар болгон тэдэн төгрөгийн дээд хязгаартай гэсэн. Өмнө нь бол зүгээр нийт төсвийн наривчлсан хуваарийг баталдаг байсан бол энэ жил наривчлсан хуваарийг батлаад дээрээс нь сар болгон тэдэн төгрөгөнд санхүүжилт үйлчилгээ үзүүлж худалдаж авна гэсэн юм наривчлсан хуваарийг баталсан гэсэн. Эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар бол яг энэ хүрээнд ажиллаа зохион байгуулад төлөлтүүдээ хийгээд ажиллаж байгаа гэсэн. За мэдээж ингээд эмнэлгүүдийн өр авлагыг барагдуулсан. За мөн дээрээс нь яг нодлонгийн төсвийн хүрээнд бид нэр зохицуулалтаа хийж гэрээлтээ хийж ажиллаж байгаа. За тэгэхээр мэдээж бид бүхний сан бол хязгаартай, хэрэгцээ бол хязгааргүй тийм ээ. Тийм учраас бид бүхэн аль болох энэ төсвийнхаа хүрээнд батлагдсан төсвийн хүрээнд яг нэн шаардлагатай тусламж үйлчилгээгээ илүү авч үйлчилгээ үзүүлэх зорилгыг бол нэгд зорилгоо тавьж ажиллаж байгаа. Энэ юу гэсэн үг гэхээр нөгөө зочмог өвчлүүд, за төлөвлөгөөт болон яаралтай тусламж, зүрх судасны өвчлөл гэх маш их хүнд өвчлөл байна шүү дээ. Яаралтай тусламж авах шаардлагатай. Энэ тусламж үйлчилгээнд дээр бол илүү биднес санхүүжилтөд тавьж бодлогоо барьж ажиллаж байгаа гэсэн. За яг гадуур яригадаад байгаа нөгөө архаг өвчлөлийн тоо хэмжээ буурсан. Энэ дээр бол мэдээж тодорхой хэмжээний төсөвтэй багтааж ажиллахын тулд бид бүхэн тоо хэмжээ тавьж зарим нэгэн дээр бол хязгаарлалт хийж байгаа. Энэ юу гэсэн үг гэхээр бүх архаг уншин дээр бол хязгаарлалт хийсэн үг гэсэн үг биш. Ялангуяа дэвчиж болох, хүлээж болох тийм ээ. Жишээ нь сүүлийн 5-10 жил даралт ихсдэг өвчин бол эмээ угаад хяналтанд ороод байж болно. За мөн бөөрийн архаг дутагдaltaй хүн байж болно. За мөн дээрээс нь нурууны архаг өвдөлтөй хүмүүс байвал бас тодорхой хэмжээнд өдрөөр имчилгээ аваад хяналтанд ороод байж болох юм хүлээгдэж болох өвчлөлтөөр бол биднес
ялцгүй тоо хэмжээ тавьж хязгаар тогтоож энэ төсвийн жилд энэ төсөвтөө багтааж ажиллах ийм бодлогыг л хэрэгжүүлж ажиллаж байгаа гэсэн. За сүүлийн жилүүдэд төвлөрлийг сааруулах бодлогын хүрээнд хувийн эмнэлгүүдэд бас үйлчлэгээг ингээд үзүүлээд эхэлжсэн. Тэгэнгүүт энэ жилээс бас тэр болчих шиг боллоо. Ингэнгүүт бас нөгөө дахиад улсын эмнэлгүүдэд маань ачаалал нэмэгдээд ороод ирчих чам гэсэн. Тийм бас яринууд яваад байгаа л да. За ер нь бол эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар жилд нэг 2300 орчим эрүүл мэндийн байгууллагуудтай гэрээ хийж ажилладаг. За энэ юу гэсэн үг гэхээр бид бүхэн анхан шатны тусламж үйлчилгээ үзүүлдэг сум өрхийн 555 байгууллагатай гэрээ хийж ажилладаг гэсэн. За үүнд нь бас сангийн тодорхой хэмжээний төсвийг зарцуулдаг гэсэн. За нийтдээ бол энэ чинь анхан шатны тусламж үйлчилгээ 533 тэрбум төгрөгийн төсвийг зарцуулж ажилладаг гэсэн. За мөн 1500-аад эмийн сантай гэрээ хийж ажилладаг. За энд нөгөө эрүүл мэндийн даатгалын газраас хөнгөлөлтөө эмийн төсөвт багтааж гэрээгээ хийж ажилладаг гэсэн гүйцэтгэлээр нь. За 321 лавлгаа шатлалын тусламж үйлчилгээ үзүүлдэг байгууллагуудтай биднес бас мөн гэрээ хийдэг. За үүнд 321 байгууллагаас 85 нь бол улсын эмнэлэг байдаг. За үлдсэн 230-аад эмнэлэг нь бол хувийн хвшлийн байгууллагууд. Тэгэхээр энэ байгууллагуудтай биднес гэрээгээ хийж байгаа. Харилцсан тэгтээ бол нөгөө архаг өвчлөлийн тоо хэмжээнд дээр бас харилцан тохиролцож тоо хэмжээгээ тавьж ажиллаж байгаа л гэсэн. Тэгэхээр ямар нэгэн одоо шууд улсын эмнэлэг хуучин гэрээгээр л явж байгаа гэсэн. Эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар 3 жилд нэг удаа сонгон шалралтын гэрээ хийдэг. Сонгон шалралтаа хийдэг. Энэ дээр сонгон шалралтанд тэнцсэн байгууллагууд маань жил болгон нэмэлт гэрээгээ хийгээд ингээд тоо хэмжээгээ хилцэл хийж тохироож явдаг гэсэн. За ер нь бол даатгалын сангийн ер нь бол нэг 75 орчим хувийг улсын эмнэлгүүд маань санхүүжилтээр авдаг гэсэн. За үлдсэн 25% нь бол хувийн хвшлүүд санхүүжилт олгогддог гэсэн үг. Өнөөдөр яг иргэд эрүүл мэндийн даатгалтаа сард юм уу эсвэл жилд нийт хэдгчнээ төгрөг төлж байна. Тэнгүүтээ эргээд одоо тэр нэг үйлчлэгээ авахтаа одоо хамгийн бага хэмжээнд хэдэн төгрөгийн үйлчлэгээ авдаг бай. Тэнгүүтээ бас гадны улс орнд яг эрүүл мэндийн даатгал бас маш өндөр үнэтэй байдаг гэдэг. Тэнгүүд гадны улс орноос одоо яг манай Монголын өртгөр нь хэр доогуур байна гэж та харж байна. За ер нь бол даатгалын сан хоёр их үсвэрээс бүрддэг. За нэгдүгээр нь эрүүл мэндийн даатгалын шимтгэл төлж байгаа иргэдийн хоригдлаар. За нөгөө хэсэг нь бол улсын төсөв талаас бүрдүүлдэг. За ажил олгогч буюу одоо эрүүл мэндийн даатгалын шимтгэл төлж байгаа иргэдийн шимтгэлийн орлого даатгалын сангийн 50% орчмыг бүрдүүлдэг гэсэн. Үлдсэн 50% нь бол улсын төсвөөс бүрдүүлдэг. За сан бол ингэж бүрддэг. Гэхдээ сан маань өөрөө эв санааны зарчим дээр тулгуурлаж явдаг гэсэн үг. За энэ юу гэсэн үг гэхээр одоо манай ажил олгогч даатгал төлж байгаа иргэд маань их бас заримдаа хууль мэдээлэлээр яваад байгаа шүү дээ. Би 10-20 жил даатгал төлсөн мөртлөө эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авах гэдэг хүлээгдэл чирэгдэх байна гэдэг. Энэ сан маань өөрөө эв санааны зарчим дээр явдаг. Нэг ёсондоо ажил олгогч төлж байгаа иргэд яг энэ жилдээ тусламж үйлчилгээ авахгүй байсан ч гэсэн нөгөө хүний маань хүүхэд, аав ээжтэй ахмад настангууд тусламж үйлчилгээнд энэ даатгалын санхүүжилт зарцуулагдаад явдаг гэсэн. Нэг ёсондоо одоо төрөөс дааж байгаа 7 бүлгийн хүмүүс байдаг те нөгөө 0-18 нас ахмад настангууд за тэгээд нөгөө хүүхдээ харж байгаа хөгжлийн бэрхшээлтэй иргэд гээд энэ 7 бүлгийн иргэд маань өөрөө даатгалын сангийн бараг эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авж байгаа зардал нь бараг 65-аас 70% байдаг. Үлдсэн хувийг бол нөгөө ажил олгогч иргэд маань тусламж үйлчилгээгээр авдаг гэсэн. Тэгэхээр ирээсэл даатгалын сан маань өөрөө эв санааны зарчимдээ тулгуурладаг. Одоо миний даатгалт хийсэн шимтгэлийн мөнгө би энэ жил тусламж үйлчилгээг аваагүй бол миний үр хүүхэд эсвэл миний аав ээж л аваа явж байгаа л гэсэн. Энэ ирээсэл ийм эв санааны зарчимдээ тулгуурлаж явдаг. За ер нь бол жил болгонд даатгалын сангийн шимтгэлийн орлого бол нэмэгдээл байгаа. Одоо 21 оноос хойш 2 сан нийлээд даатгалын 21 онд даатгалын сан маань 1.80 орчим төгрөг байсан бол өнөөдөр 2.5 төгрөг болтлоо нэмэгдсэн байна. Энэ жил болгон нэмэгдээд байгаа төсөв мөнгө бол ер нь бол энэ инфляц, цалин, хөлс тийм ээ энтэй уялдаж энэ даатгалын сангийн нөгөө тарифын оншийн бүлэг рүү нэмэгдэх за мөн анхан шатны нэг иргэний тариф руу суутгах орох тийм төлөвлөж одоо цалин урамшуул олох тогтцоог энэ одоо санхүүжилтөд илүү боломжтой болгох энэ тогтолцоо руу оруулж ингэж тооцооллуудыг хийж нэмэгддэг гэсэн. Бусад орныхтой харьцуулах. За ер нь бол бусад орнтой харьцуулахад ер нь бол эрүүл мэндийн санхүүжилтийн тогтолцоо маань өөрөө 4
зарчимдээ тулгуурлаж явдаг. За зарим нь бол цэвэр халаасны зарчимтай байна. Энэ нь юу гэсэн үг вэ? Нөгөө хамтын төлбөр хувь хүнээс мөнгө гаргаж байгаа. За зарим нь бол зарим тусламж үйлчлэгийг багцаар нь төрөөс 100% зааж байгаа бол зарим тусламж үйлчлэгийг хамтын төлбөрийн асуудлаар шийдсэн ч байх. Энэ мэтлэл манайх бол ер нь бол холимог тогтолцоогоор явдаг. Энэ маань одоо яг энэ байгаа өнөөгийн нөхцөлд бол илүү тохиромжтой. Тэгэхээр бид бүхэн одоо илүү манай даатгалын сан бол харилцангуй энэрнгүү системтэй гэж ойлгож болно. Ялангуяа одоо хөнгөлөлтөө юм дээр бол жил болгон төсвийг нэмж ийн. Энд бол 700 мянган иргэд эм хөнгөлөлтөө тарифаар имээ авж байна. За мөн дээрэс нь тий зарим тусламж үйлчлэгийг бол 100% төрөөс дааж байна. Тийм ээ, харуулт, шигдээс, хавдрын тусламж үйлчлэгээ гэмтэлгээд эдгээр тусламж үйлчлэгийг бол төрөөс 100% даатгалаас дааж байгаа. За жишээ нь одоо элэг шилжүүлэн суулгах хагалгаа байлаа гэхэд иргэнээс 5 сая төгрөг гарч ийн. Бусад одоо 100 гаруй сая төгрөгийг эрүүл мэндийн даатгалаас нэгээд дагаа явж байгаа жишээ нь. Ийм юугаар зохицуултаар хийгдэж явдаг гэсэн үг. За танд өөр нөхцөл байна уу? Өөр юу ах вэ? Сүүл даа. Гэтэ ер нь бол нэг ийм л гарч ихтэй байвар юм шиг байна. За. Хязгаартай төсөвтэй хязгааргүй хэрэгцээ тий. Тэгээд нэг жижигэн шортлоо тавьчихвал тий. Сүүл датагийг хэлэх юм уу? Яг яг. Шалгайтай явж байгаа. Зүйл ирсэн.